хэллээ. Хинтээ аймгийн Бэрэх тосгонд олон улсын стандартад нийцсэн сургуулийн барилгын ажил үргэлжилж байгаа юм. 640 хүүхдийн судалтай сургуульд зүүн бүсийн 3 аймгийн хүүхдүүд суралцах юм байна. Шинэ сургууль зүүн бүсэд Кембрижийн хөтөлбөр хэрэгжүүлэх гол төлөв байх юм а. Бэрхүү урхаа хаагдсанаас хойш энтхийн хүн ам цөөрсөн ч иргэд олон болж байна. Тиймээс Бэрхэд ерхий боловсруулалтын шин сургууль барьж байгаа юм. Одоогоор барилгын газар шурууны ажил 80% та явж байна. Сургуулийн барилгыг энэ онд багтаан ашиглалтанд оруулахаар төлөвлөжээ. Энэ сургууль бий болсноороо зөвхөн Бэрх хотод төдийгүй зөвхөн Хинтээ аймагт төдийгүй бүс нутгийн хэмжээнд дэлхийн хэмжээний боловсролыг олох ийм одоо чухал ач холбогдолтой ийм том сургууль барьж байна. Тэгээ энийг одоо хөдөө орон нутгаас Монгол улсын хөгжил төвшөлт одоо хувь нэмэр болох мэрэгчлээ боловсруулах чинь бэлтгэхэд бол энэ сургуулийн дотор байрны цогц комплекс одоо маш чухал үүрэг гүйцэтгэж байгаа шүү дээ. Тэгээ график бол 12 сарын 25 гэсэн график тавьж үзсэн тий. Сүүлийн хугацаа. Одоо ингээд үе шатныхаа ажиллаар ингээд ягаад 7 сараас хойлоод гадны инженерийн шугам шилжээний ажил явагдана. Тэгэл ерөөсөө дагаал өрлөг шавар ингээд ерөөсөө дагаал хонис хөвөл технологийн дагуулгыг явах ажил байна. Мөн хаагдсан уурхайг дүшгэлсэн анхны далд уурхай мүзийн сургалт судалгааны төв байгуулахар төлөвлөсөн байна. Мүзийн амтан ургамал, хөрс шороо, хад чулуу улам чулуулгын дэдсээс бүрдэх юм. Энэ мэтээр зүүн бүсэд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бүтээн байгуулалт өрнөж байна. Хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын дийлэнх хувь нь боловсрол эрүүл мэндийн салбарт хийгдэж байна. Төрөөс төвлөрлийг сааруулах юм цогц бодлогын хөтөлбөр одоо хэрэгжихэр болж байгаа. Тэгээд сумдын түвшинд анх удаа нөгөө Кембрижийн стандартын одоо сургуулийн асуудлыг дотор байртай хамт шийдэж байгаа ийм төслийг Бэрх хотод хэрэгжүүлж байгаа. Улаанбаатар хотод төлөвлөрөх биш, яаж орон нутагт боловсролын хувьд, эрүүл мэндийн үйлчилгээний хувьд адилхан стандартыг төшхүү гэдгийг бол энэ мэтчлэн хийх нь үл зүйтэй. Энэ онд сургууль цэцэрлэгийн засвар шинжилгээ болон эрүүл мэндийн салбарт хийгдэх бүтээн байгуулалтын ажил үргэлжилнэ. Жишээ нь Батнуур суманд сургуулийн өртгөлийн барилга, Бэрх тосгонд 5.7 тэрүүн төгрөгийн өртгөтэй шин дулааны станцын ажил хийгдэх юм а. Засгийн газраас Хинтээ аймаг